Засаг хурлын дарга ирхэн гишүүдээ. Эдийн засгийн байгуулгын 2020 оны 12 дугаар сарын 8-ны өдрийн хурлаанаар Монгол Улсын засгийн газраас 2020 оны 5 сарын 15-ны өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн төмөр замын тээврийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бус төслүүдийн гэлцэх асуудлыг гэлцүүлгийг хийлээ. Төслөөр санаачлагч нь Монгол Улсын нутаг дэвсгэрийн хөгжлийн тэнцвэрийг хангах Улсын эдийн засаг нийгмийн нэгдмэл орон зай бэхжүүлэх зорилгоор төмөр замын шүлжээ байгуулах баримтлах зарчим харгалзах хүчин зүйлүүдийг тодорхойлох төмөр замын бүтээн байгуулалтын ажлын явц дүүсч байгаа хөрөнгө оруулалт зураг төсөл барилгын ажил захиалагчийн хяналт зөвлөгөөшлөгтэй холбоотой харилцааг зохицуулах төмөр замын тээврийн зориултаа зурагс газрыг зориултын бусаар эзэмших ашиглахтай холбоотой эрхтэн зохицуулт болон төмөр замын тээврийн салбарын техникийн зохицуулт, тохирлын үнэлгээний итгэмжлэлийн тогтолцоо боловсруулалт болох төмөр замын салбарт өмчийн олон хэлбэрийн хуулийн этгээд бий болж, хэрэглэгчдийн тоосч байгаа болон үйл ажиллагааны төрөл чиглэл нэмэгдсэн. Төмөр замын аюулгүй байдал дэд бүтэц үйлдвэрлэл тээврийн акт, галт тэргийн хөдөлгөөний зохицуулт, засвар үйлчилгээ хөдөлгөөрөлтөө чиглэлтэй холбоотой харилцааг зохицуулах зорилгоор хуулийн төслийг шинжилсэн боловсруулсан байна. Байнгын хорооны хэлцүүлгээс нөхөрлөн гишүүд төс санаачлагчийн хэлхэл болон хуулийн төсөлтөд холбогдуулан асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дээрх хуулийн төслийн хэлхэл баримтлалыг дэлхийн гүрээнд дэмжиж, Улсын хурлын жуулгын нэгдсэн уралдаанд оруулж хэлцүүлэх нь зөвтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ төмөр замын тээврийн тухай хуулийн төсөл хууль хүчингүй болох тооцох тухай аж ахуйн нэгжийн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Улсын дэмжлэгтийн хураамжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлцэх хэлцүүлгээ олсон талаар эдийн засгийн байгууллагын санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлэж өгөхийг тавхнаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.